Single байх ч бас хэцүү шүү. Хэцүү хэцүү. Яг single хүний нүднээс яг ингэ нулимс яг ингэ бөмбөрт юм байл л дээ. Зүгээр. Тэрийг одоо яг юуны нулимс гэх үү те, нэг цаанаасаа л юм жоох ингэ нүдний цэйлгэнцээ яваад байдаг те. Амар хэцүү. Гэтэ хүмүүс яагаад чи single байхыг тийм амар хэцүү зүйл гэж боддог юм шиг байна те. Уг нь бол айгүй жаргалтай шүү дээ, нэг тийм драма энэ төр байхгүй, гэр мөртэй ороодож очиж болдог ч юм уу те. Зөндөө олон давуу талтай. Гэхдээ яг нэг юм гэрлээд удцсан найз нар бүр ингээ single хүний тэр амьдралыг бүр ингээ ойлгохгүй болчихдог юм шиг байна те. Бүр ингээ царай нэг үнэн болгосоо. Идрээ одоо чи тэгээ single байхаар чинь ер нь хоолыг яаж идэх вэ? Бүр ингээ тэр хүний амьдрал амар өөр өгдөг гэж боддог юм шиг байна те. Чи одоо single байна гэхэр чинь зүгээр ингээ унтчих уу те? Гэт тайлбарлахад амар хэцүү санагдаад байдаг юм шиг байна те. Тэгээ зарим нэг найз нар болохоор ингээд бүр ингээд нэг найз охинтой болгочих гээд бүр ингээд чичрээд туслах гад яриад байдаг те. Маа нэг тийм найз байдаг байхгүй. Наа бүр жинхэнэ бүр дэндүү рекламддаг. Зүгээр метро хамт хоёлоо зүгээр л хамт даруухан гоё орчоол ганц би уучаал гараад ирэнгүүт. Яг оронгуудаа мангар олон охтууд байж. Нааштай хөө нааш гингүүтээ нааг чирч утсан. Чи миний найзыг одоо үнс, яг одоо үнс. Хүчээр үнсцүүлэх гэ нөгөө охин гэсэн юу заличаа баг. Тэгээ тэр тэрхүү оронд чи би сэтгэлдээ ингээд зүгээр шууд дотор ингээд шалгаж байгаа те. Тэнгүүд яг хүчээр намайг үнсцүүлэх гэж амжилтгүй болготой. За зэг найз нь аль үнсээ. Би муу найз, үнэрлэлийн найз. Хэцүүлтэй. Я сая social media дээр бас нэг найзыгаа зарах аян гэдэг нэг амар юм болж байгаа шүү дээ. Тэгээ би бол нэг ч хүн яг single найзыгаа зарч чадаагүй гэдэг итгэлтэй. Хэцүү. Би тэгээд гайхаад байгаа байхгүй. Миний бодлоор энэ харьцуулаад байгаа, тэдний тэр хэрэглээд байгаа, харьцуулаад байгаа нь айгүй тийм буруу механизм ашиглаад байгаа юм шиг байгаа байхгүй. Single найз миний хувьд бол хизээч машинтай зүүрлэх зүйл биш нэгдүгüрт. Хоёрдугаарт хизээч зарагдахгүй угаасаа. Тэ? Миний хувьд бол яг single найзгаа зарна гэдэг бол зүгээр төмбөшгөндөө хэдэн жил мартцсан ааруулыг зарж байгаа тэ гэдэг. Тэ? Миний пост нэг иймэрхүү байх байсан баг тэ. За ингээд энэ найзгаа зарж байна. Энэ найз маань бол одоо шургуулган дотор бол 3 жил болсон. Яг нэг хөөсөй байхгүй, гэхдээ булангаас нь бол жоохон мэрэлттэй. Яг хүн бол бохлоор намандаа хийсэн юм шиг байгаа, жоохон мөлийцэн. Яг аль цагаан сарын үлдэгдлийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг гоо найзуудаа ойлгоороо, нөгөө цагаан идэ гэдэг утгаар нь хайж болохгүй байна. Тэгээл зарж байгаа шүү. Би миний пост бол нэг иймэрхүү л байх байсан баг. Хөрхийн single залуучууд. Гэхдээ зүгээр миний бодлоор яг талын монгол чон хизээч ганцаараа байгааг харамсч уйлж байгаа үг тийм үстэй. Single залуучууд бол чон шиг бохгүй. Та нар чон шүү. Ау бүгдээрээ үлцгээ. Single залуучуудыг нэг л гаргаана гэстэй. Бөөн залуучууд гудамжинд ау хотоор түр үлцэн болох те. Амар юм болно үстэй.